Өчигдрөөс Монгол орны нийт нутгаар нойтон цас орж, зарим газраар сасан шуурга шуурж, шөндөө мөстөн замын гадаргууд их хэмжээний халтаргаа гулгаа үүсч, замын хөдөлгөөний нөхцөл байдал хүндэрч байна. За ялангуяа улсын болон орон нутгийн чанартай автозамууд, за түүнчлэн Улаанбаатар өвөр хангай, Баянхонгор, Говьалтай чиглэл, за мөн Архангай аймгийн нутаг, Ховд аймгаас Булган сум, за Ярантын Боомт чиглэлийн автозам, Баг Улаан Даваа орчмын автозамуудад халтаргаа үүсч, тээврийн хэрэгсэл зорчиход хүндрэлтэй болсны улмаас осол хэргийн тоо нэмэгдэж, нэг хүн амиа алдсан харамсалтай яргарчээ. Нийт гарч байгаа зам тээврийн осол хэргийн нийслэлийн хэмжээнд бол 15-20 орчим хувиар өссөн байна. Орон нутгийн замд 15 орчим хувиар өссөн байна. За энэ цастай холбоотой, альтрахаа холбоотой үүсэнтэй холбоотойгоор Дархуул аймгийн нутаг дэвсгэрт бас нэг хүний амьд сохирсон ноцтой хэрэг гарсан байж байгаа. За орон нутгийн замд ийхүү халтргаа гулгаа үүснээс олж зорчих хэсэгт хүндрэл учруулсантай холбоотойгоор автер үндэсний төвөөс орон нутгийн адцаа компаниудад халтргаа гулгаа ихтэй замуудын мэдээллийг цаг тутам өгч шаардлагатай цэвэрлэгээ хийлгэж байгаа юм байна. За түншлийн өнөөдрийн байдлаар хаагдсан зам даваа байхгүй хөдөлгөөн хэвийн үргэлжилж байгаач хөдөлгөөний эрчим их байгааг анхаарууллаа. Автомын хөгжлийн төвтэй бол манайх санамжч байгуулж ингэж хамтар ажилладаг. Энэ дагуугаа бол орон нутгийн адцаа нар руу мэдээлэл солилцох, орон нутгийн адцаа нартаа мэдээлэл хүргэж, мэдээллийг авч ингэж ажиллагаа мөн зарим тохиолдолд бидэнд ирж байгаа жолооч нар руу маань ирж байгаа тодорхой километрүүдийг бол одоо бид нар бол зааж одоо албан бичиг явуулж одоо сайжруулах, тээвэрлэлтийн хэвийн үйл ажиллагааг хангах чиглэлд бол санаачлах гэж ингэж ажилладаг. Цагуур оршин шилгээний газраас өгч байгаа мэдээлэлээр өнөөдөр нутгийн зүүн хэсгээр бага зэргийн цас орж, зөөлн цасан шуурга шуурч, салхи баруун өнөөс секундэд 6-11 метр, говь тал хээрийн нутгаар секундэд 12-14 метр хүрч ширүүлсэн гэсэн юм. За иймд орон нутгийг зорих гэж байгаа жолооч нар техникийн бүрэн бүтээн байдлыг хангасан тээврийн хэрэгсэлтэй замын хөдөлгөөнд оролцох, шатах тослог материалын нөөцийг хангалттай авах, зууны буюу хэмуутаа дугуйтай хөдөлгөөнд оролцох байх, замын хөдөлгөөнд үзэгдэх орчинг зөв тооцоолж, зам орчны нөхцөл тохирох хурдыг сонгох, тээврийн хэрэгсэл хоорондын зай барих, иргэд зорчигчд хувийн бэлтгэлийг сайтар хангаж, дулаан хувцлаа замд гарахыг замын цагийн алба автоэрийн үндэсний төвөөс цөөллөө.